Шинхэн дугаар үзэгчтэй төрж байна. Бид энэ удаагийн дугаараараа уламжлалт анаах гэж хэлэхээр үйл ажиллагаа эрхэлдэг ачаат гол үндэс сонирхлыг онцлж байна. Монголын уламжлалт анагаах ухааны хөгжил 16-аас 19-р зуунд нэлээд өргөн дэлгэр цар хүрээтэй хөгжиж байсан ч ховьсглын дараах жилүүдэд зогсон байдалд орсон байдаг. Тэгвэл сүүлийн 10-р жилийн хугацаанд дорн дэхний анагаах ухааныг орчин үеийн эмчилгээтэй хослуулснаар уламжлалт анагаах ухааны салбар дахин сэргэх үндэс суурь нь тавигдсан гэж хэлэхэд болно. Өнөөдрийн байдлаар манай улсад энэ төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг 1200 орчим эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр уламжлалт эмчилгээ үйлчилгээ явуулдаг ачуут хол эмнэлэг сувлыг онцолж байна. Тус эмнэлэг нь 2004 оноос хойш уламжлалт анагаах ухааны эмчилгээ тэр дундаа хануур заслын эмчилгээг бодитоогоор хөгжүүлэн ирсэн хамт олон. Манай эмгийн гол онцлог бол уламжлалт анагаах ухааны чиглэлээр эмийн эмчилгээ, засал эмчилгээ, засал эмчилгээний дотроо бол хамгийн гол нь иргэний одоо ВЦ вирустай өвчтнүүд, иргэний хатуурал буюу цирроз, иргэний хавдраас урдсан сэргийлэх зорилгоор хануур засал эмчилгээг хийдэг ийм онцлогтой эмнэлэг байгаа. За манай эмнэлэгдэр бол гадны одоо нарийн мэргэжлийн доктор, профессор дөрвөн зөвлөхийн бүрэлдэхүүнтэй ажилладаг. За дөрвөн зөвлөх эмч, түүнээс гадна эндээ бол ажиллаж байгаа мэрэгжлийн хануур заслаар нарийн мэрэгсэн ийм дотрийн жигдлэр бас мөн нэлээд гүнзгийр үйлс сурсан ийм мэрэгжлийн эмчнэр ажиллаж байгаа. Хүн зоныхоо эрүүл инхий манаан зогсч сүүлийн 12 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ачуут хол эмнэлэг нь хануур заслын эмчилгээнд илүү анхаарч хөгжүүлнэ гэжээ. Уламжлалт анагаах ухааны гол 5 заслын нэг болох хануур заслын эмчилгээ нь Монгол хүний бие организм ахуй заншилд тохирсон элдв гаж нөлөөг эмчилгээний үр дүн маш богино хугацаанд илэрдэг зэрэг олон давуу талтай. Ачуут хол эмнэлэгт өнөөдрийн байдлаар нийт давхардсан тоогоор 80 мянган гаруй хануур засал хийгдснээс эмчилгээний эерэг үр дүн 80-90% гарчээ. Энэ бол хануур заслын эмчилгээ хэр үр дүнтэй гэдгийг илтгэж байгаа юм. Хануур засал эмчилгээ бол тодорхой нэг удаагийн багажаар өвчтнийг одоо нас, хүйс, биеийн шин, тамир тэнхээ зэргийг харгалзан үзээд 5 цолын өвчнийг голдо хандаг. За энэ эмчилгээ ийм өөрөөс эмчилгээ бий. За монголчууд бол одоо эртээр үеэс малаа хатгах, малаа өвдсөн одоо адууга хатгадаг. За мөн одоо хүнээ эмч өвдсөн үед нь одоо хандаг ийм аргыг бол өргөн хэрэгжүүлж ирсэн. Анохоны дөрвөн үндсгэлийн судар дээр за хойдын үндэс, өвдсөн үндэс дээр бол одоо хануур заслын талаар дурдсан байдаг. Энэ хүний бие дээр хандаг 77-аас 78 соц байдаг. Манай эмчлүүдээр бол яг гардаж одоо бие өөрөө бие дааж бол 60 гаруй соцыг бол ханж байгаа. Манай эмчлүүдээр бол өндөр даралтай хүмүүсийг одоо харвалтаа сэргийлэх зорилгоор ханж байна. Илэгний өвчнүүднийг ханж байна. За мөн түүнээс гадна одоо сүүлийн үед сахарын өвчин гэж одоо маш их илүү болсон. Сахарын өвчнөө үед нойр уцархан соц төвдөр бол надгаа гэдэг нэртэй соцыг бол хандаг. Энэ бол энэ соц бол асар өндөр үр дүнтэй хэлбэж байна. За мөн түүнчлэн одоо хоолоо өвдөх, ангийн, за мөн бамба уцархан өвчин, за мөн харвалттай дараа одоо хүмүүс хэл яриан та орооцлогддаг сааждаг ийм өвчтнүүдэд хилний суцсыг бол маш их өргө ханддаг. Энэ бол төвдөр бол жиза гэж нэрлэдэг. За ол ханахад бол нэлийн төвхтэй суцс. За мөн түнчлэн бөөрийн өвчин байна. За судас бүдүүрх өвчнүүд байна. За мөн түнчлэн одоо нүдний даралт гэсэн өвчин гэж байна. Одоо нүдний хараа мууддаг, улмаар нүд юм харахаа болдог, одоо нүд сохордог гэсэн ийм өвчнүүдэд мигза буюу нүдний суцсыг бас хандаг. Ийм хануурууд бол өндөр үр дүнд. Энд хануур заслаас гадна сүм, ясны шүлэн, шар сүүн зэрэг бүх биеийн барай хийгддэг. Мөн хануур, төөнүр, самнуур, шивүүр, соруулж, жин, зүү, шарал болон эмийн бос эмчилгээг үйлчлүүлэгчтэй тэгш бүртээмжтэй үргэж байна. За манай эмчилгээ маань болохоор
хүний биед шин тэжээлх зорилгоор тархлаа сэргийх зорилгоор олон төрлийн баригддаг байгаа. А энд маань болохоор бүхийн зөөлөн барай гэж яддаг. Бүхийн зөөлөн барай маань болохоор хүний биеийн булчин суллах, тархлаа сэргийх, нойр гутах, шээс алдах, бие арзах гэх мэт шинж тэмдгийн үед одоо сүүлний тус буюу шал тусаар барай яддаг байгаа. А мөн бас бүх биений сүүн барай гэж хэлдэг. Сүүн барай маань болохоор халуун оруулдаг, малын гаралтай сүүн бүтээгдэхүүн хэрэглэдэг байгаа. Энд нь болохоор элэгний өвчтөд химийн болон туян амжилгын дараа эмийн болон архины хордлог, уургийн дутагдал, хөвгчдөд болохоор шин тэжээл ахуулах зорилгоор хийгддэг барай яж байгаа. Гэх мэт олон төрлийн бас баринууд байдаг л да, дотор дандаа шин тэжээл өгөх зорилгоор хийгддэг. Эдэр маань болохоор манай эмлэгт өдөр болгон баригддаг байгаа. 10 хоног хөвтлөхэд 10 хоногт нь баригч шиг. Ачууд гол эмнэлэг нь 20 ортой хэвтэн эмчилүүлэх дасгууд болон барай засал зүв тонор зэрэг бүхэл эмчилгээ тус тусдаа хийгдэх төрөлдсөн дасгуудтай. Хүн альва зүйлийн үр дүнг мэдрэхээрээ заавал бусдадтай хуваалцдаг. Тэгвэл тус эмнэлэгт эмчилгээний үр дүнг мэдрэн 5 жил дараалан ирж эмчилгээ хийлгэж байгаа. Үйлчлүүлэгчээс хуулаад хамтдаа догтмол хэвтэн эмчилүүлдэг гэр бүлийн хүмүүс хүртэл байна. Үүнээс сарахад тус эмнэлгийн эмчилгээ үйлчлэгээний чанар хэр үр дүнтэй байдгийг илтгэж байна. Тус эмнэлгийн байнгын үйлчлүүлэгч тоон томор. Түүний хувьд элэгний цэв вирустай гэсэн оншилгоотойгоор ачууд гол эмнэлэгт ирж очив. Тасралтгүй эмчилгээ үйлчлэгийг авснаар одоо түүний тэнхээ сайжирч вирус унтаа байдалд шилджсэн гэдгийг хэлж байна. Би одоо 2002 оноос өөрөө юм одоо цэв вирустай гэж нийцсэн. Тэгээд цэв вирустай болсноос хойш Европ эмнэлгээр нэлээд хэдэн жил явсан. Тэгээд яг хуу нэг үр дүн бол гараагүй. Цэв вирус нь байж л байт. Тэгээд 5 жилийн өмнө энд одоо ийм элийг хандаг эмчилгээ байна гэж дуулаад ирсэн. Тэгээд ирээд одоо эмчилгээгээ хийгээд лабораторийн шинжилгээ шээсээ авч ирээд лабораторийн шинжилгээ шээсний энэ өнгийг хараад одоо маш их батэмчгэл одоо надад эмчилгээ өчсөн. Тэгээд тэр эмчилгээний дагуу бол одоо тан уух, олон төрлийн тан уух, ганцхан элийг биш бусд эрхтнүүдэн бүгдээрингийн эмчилүүлж ирсэн. За би 2 дахь жилдээ эмчилүүлж энэ ачууд голд энд 2 дахь жилдээ эмчилүүлж байгаа энэ эмчил эмнэлгийг сонгож эмчилүүлж чадсандаа өөртөө их баярлдаг шүү дээ. Тэгээ маш их эмчийг зургатаар нэг ярилцлага өгч яхан сонссон. А гэтэл түүний өмнө манай нөхөр 3 жил энд эмчилгээ хийлгэж гисэн байсан. А тэгээд би хэдийгээр манай нөхөр вирустэйгээ энд эмчилгээ хийлгэж гисэн гэсэн би өөрийгөө энд эмчилүүлэх ёстой гэж нэг боддгоо байсан байхгүй юу. Тэгээ эмчи яриаг сонсоод би энэ эмнэлгийг сонгосон. Тэгээд эмчилүүлж гэн үр дүн одоо надад мэдрэгдэж байгаа учраас би энэ эмнэлгийг сонгосон дээр сэтгэл өндөр байдгийг шүү дээ. Тус эмнэлгийн хамт олон зөвхөн эмнэлгийн үйлчилгээ үзүүлээ зогсохгүй. Элэгний өвчлөлийн талаарх онлайн судалгаа хийж уламжлалт эмчилгээний шавлын сургалтыг зохион байгуулж байна. Эмнэлэг зөвхөн өвчтнийг эмчлэх, сувлах, ханах эмчилгээнээс гадна онлайн төвшөнд ханаар цэцлийг бол судалж байна. За онлайн төвшөнд судлаад ханаар цэцлийн чиглэлээр ер нь бол уламжлалт анаах 5 засал гэж заасан.